Та бүхэнд орой мэндийг хүргэе. Манай өнөөдрийн сэдэв зочны ярилцлагын нэвтрүүлэг маань эхэлж байна. Манай энэ удаагийн зочноор бидний сайн мэдэх Органик LED телевизийн технологиг практик болгож чадсан зохион бүтээгчдийн нэг болох нэгэн хүндтэй эрдэмтэн оролцож байна. Ингээд Кюүшүгийн сургуулийн Органик фотоникс болон электроник судалгааны төвийн захирал профессор Чихаяа Адачитай та бүхнийг уулзах гэж байна. Сайн байна уу? Сайн бисий. Тантай уулзаж байгаадаа баяртай байна. Манай телевизэд талтай морил. Энд байгаадаа баяртай байна. Манай телевизийн нэг зорилго бол шинжлэх ухааныг олонд таниулах юм л та. Тийм ч учраас өнөөдөр тантай OLED буюу Organic LED-ийн тухай ярилцгаж байгаа нь нэр төрийн хэрэг. Organic LED. So my first question to you is нэвтрүүлгийн маань шинжлэх ухааны мэдлэгийн түвшин өөр хүмүүс үзэж байгаа. Тиймээс та бидэнд хамгийн түрүүнд Organic LED гэж юу вэ? Ер нь LED Organic LED-ийн ялгаа нь юунд байдгийг тайлбарлаж өгөөч. What is the difference between LED and Organic LED for example? So maybe you know the хагас дамжуулагчийн талаар мэдэх бай. Хагас дамжуулагчийг ихэнхдээ силикон, галлий нитрид, галлийн арсенид гэх мэт органик бус материалуудаар хийдэг юм. Gallium arsenide is a kind of inorganic. So Харин миний судалгаа бол органик материал дээр төвлөрдөг. Жишээ нь хуванцар хальсыг органик материалаар бид үйлдвэрлэдэг. That is made of organic. Organic is kind of a carbon-based material. Органик материал гэдэг нь ус төрөгч, азот, хүчил төрөгч, нүүрс төрөгч зэрэг энгийн атомудаас бүрдсэн материалыг хэлж байна. Та хуванцрыг цахилгаан дамжуулж чадна гэж бодож байна уу? Plastic film. So do you think that plastic film can be conductive? I don't think so. Хуванцар цахилгаан дамжуулахгүй баха. Тийм ээ. Хүмүүс хуванцрыг цахилгааныг дамжуулах ямар ч чадваргүй гэж боддог юм. It's insulating nature. But Байглаасаа тийм шүү дээ. Гэхдээ бид хуванцрыг маш нэмэг. Жишээ нь 0.1 микрометрийн зузаантай болговол. Энэ нь хэр нарийн гэсэн үг вэ? Үний үсний диаметр 30 микрометр байдаг. 30 micrometers. Тэгэхээр 0.1 микрометр хуванцар гэвэл үснээс 300 дахин нэмэх гэсэн үг. Төсөөлөхөд хэцүү байж магадгүй. Гэхдээ маш нарийн хальс. Нүдэн бараг харагдахгүй тийм л нарийнхан юм байна шүү дээ. Тийм ээ, яг тийм. Гэхдээ тийм нарийн хальс хийх боломжтой. And so once we make a suggestion film, тийм нарийн хальс хийгээд цахилгааны хүчтэй өгөхөд хуванцар цахилгаан дамжуулдаг. 0.1 микрометр нэмгэн хальсад 10 вольтын хүчтэй өгөхөд 1 см-т 10-6 зэргийн вольт өгч байна гэхээр 1 см-т бараг 1 мегаватт вольт ногдно гэсэн үг. So that's mean almost 1 megavolt. Ингэснээр маш өндөр цахилгаан орон үүснэ. Ийм нөхцөлд хуванцар цахилгаан дамжуулдаг юм. Хуванцар хагас дамжуулагч шиг л ажиллана гэсэн үг. So plastic can be conductive. It seems like a semiconductor. Yes. Телевизийн дэлгэцийг харвал LED, Organic LED дэлгэц гэдгийг нь ялгах боломжтой юу? Жишээлбэл бидний хойно хэвэн дэлгэцүүд I think this is LCD. Энэ дэлгэцүүд LCD дэлгэцүүд байх шиг байна. LCD бол гайхамшигтай технологи. Actually it's a fantastic technologies. 1990-ад оноос өргөн хэмжээгээр хэрэглэгдэж байгаа. Маш олон хүн хэрэглэдэг. Why do we use? But so гэхдээ LCD-гийн зарим асуудлыг Organic LED шийдсэн. LCD problems. Нэг асуудал нь уян хатан чанар. Flexibility. So actually LCD-г шилээр хийдэг бол OLED-ийг хуванцар хальсаар хийдэг. Device by plastic film. So I have iPhone. Би iPhone гаруул зэрэглэдэг. Дэлгэцийг нь анзаарвал шилээр хийсэн байна. Энэ шилийг нэг юмар цохиод хагалчихъя. So once you тэгвэл дотор нь Organic LED-ийн хальс байгааг харах боломжтой. Organic LED дэлгэцийг хальсаар хийж болно шүү дээ. Маш нарийн хальсаар дэлгэц хийж болно. So уян хатан байдал нь ямар нэгэн юмны хэлбэрийг тодорхойлоход чухал. Жишээлбэл автомашины хяналтын самбарыг OLED-ээр хийж болно. Тэгэхээр OLED дэлгэцийг ямар л бол ямар хэлбэртэй хийж болно. Энэ бол OLED-ийн чухал чанаруудын нэг нь. Өөр нэгэн чанар нь гэвэл OLED LCD дэлгэцтэй харьцуулахад илүү өндөр чанарын дүрс гаргадаг. Жишээлбэл ямар нэг тоглолт үзэж байна гэж төсөөлье л дөө.
For example, Хурдан хөдөлгөөнтэй хөл бөмбөгийн тоглолт үзэж бай гэж бодъё. Let's look at sport such as a soccer game or football games. On the screen. Yes, they are working very LCD-гийн хувьд арай удаан хариу үзүүлдэг. LCD. Харин OLED дэлгэцийн хариу үйлдвэрлэхийн хугацаа нь маш хурдан. OLED, the response time is quite fast, microsecond order. Хэдхэн микросекунд болдог. Хариу үйлдэл нь ийм хурдан учраас OLED дээрх дүрс маш сайхан ялгарч харагддаг. Би саяхан OLED-ийн давуу болон сул талуудын талаар уншиж байсан юм. Advantages of OLED screens etc. on Google. Энэ технологийн талаар сайшаалтай зүйлс их бичигдсэн байсан. Гэхдээ нэг сул тал нь маш өндөр үнэтэй гэж байсан. It said the cons is very expensive. Do you Та үнийг нь ойрын ирээдүйд буурна гэж бодож байна уу? Yes. Тийм ээ. Та зөв хэллээ. You're right. So the OLED OLED дэлгэц LCD-тэй харьцуулбал 2-3 дахин үнэтэй байдаг. Гэхдээ үйлдвэрлэл нь ихсэхээр үнэ нь буурна гэж бодож байна. price goes down with the if Бид бараг л үнийг нь буулгачих боломжтой. Яагад гэвэл 2000-ад оны үеэр Япон маш их LCD дэлгэц үйлдвэрлэж байсан юм. LCD technology became almost mature technologies. Харин одоо тэр үйлдвэрлэл нь Солонгос болон Хятад руу шилжсэн. Japan has been made Japan 2000 Тэгэд LCD дэлгэцийн үнэ нь буурч байна. Тэгэхээр үүнтэй адилхан юм болох байх. 5 жилийн дотор OLED дэлгэцийн үнэ бараг 50%-аар буурна гэж бодож байна. Би ингэн тэгнэ гэж хэлж чадахгүй л дээ. Гэхдээ л эх 5 жилдээ 30-аас 50% буурах байх гэж бодож байна. Та судалгаагаа олон жилийн өмнө эхлүүлсэн юм билээ. Миний сонссноор 30 гаруй жилийн өмнө эхэлсэн. Та хэдэн настайгаас энэ судалгаан дээр ажиллаж эхэлсэн юм бэ? Би залуу харагдаж байгаа шигэ тийм ч залуухан биш ээ. 30 гаруй жилийн өмнө докторантур байхдаа би OLED технологиг судалж эхэлсэн. Тэр үед маш цөөхөн хүн органик цахилгаан дамжуулагчийг судалдаг байлаа. Мэдээж органик бус цахилгаан хэрэгслүүд тухайн үед маш эрэлттэй байсан. Хүмүүс органик цахилгаан дамжуулагч гэж бодохоор магадгүй боломжтой байх. Гэхдээ олонний хэрэглээ болгох маш хэцүү гэж байсан. Тэгэхээр судалгаа хийхэд асуудалгүй байсан боловч хэрэглээнд нэвтрүүлэх, худалдаанд гаргах гэдэг бол тис өөр асуудал шүү дээ. Гэхдээ органик материал их сонирхолтой. Яагаад гэвэл органик материалыг ямар ч хэлбэрт оруулж болдог. Автомашин байна уу, байшин барих уу гэдэг нь хамаагүй. Юу ч хийж болно. Энэ давуу талыг нь бодож үзвээс бид юу төсөөлж, юу бодож байна, түүнийг органик материалын тусламжтай биелэл болгох боломжтой гэсэн үг. Бид өөрсдөө бүтцийг нь хиймлээр өөрчлөх боломжтой. OLED технологийн хувьд химийн бүтцийг нь өөрчилснөөр электроныг 100% фотон болгож болно. Тиймээс органик материалууд миний анхаарлыг их татаж байсан болохоор OLED-ийн судалгаагаа эхлүүлж байсан. Та олон жилийн турш энэ технологиг судалж хэрэглээнд оруулахад нэмэр болсон байна. Энэ туршлагынхаа үеэр маш олон сонирхолтой зүйл тохиолдсон байна. Та бидэнд судалгааныхаа хамгийн дурсамжтай үеэ захиалцгач. Бидний нэг сонирхолтой нийтлэл 2012 онд Nature-т хэвлэгдэж байсан. Nature шинжлэх ухааны сэтгүүлд баяр хүргэе. Тийм ээ, баярлалаа. Тэр нийтлэлдээ органик материалуудыг ашиглан электроныг 100% фотон болгож болдог гэсэн санааг баталж байсан юм. Их сонирхолтой санаа л да. 100 электрон оруулаад түүнээсээ 100 фотон гаргаж авч болно. Ямар ч алдагдaltaгүй 100% хөрвүүлтийг хийж байна гэсэн үг шүү дээ. Хялбар нийтлүүд ашиглан үүнийг хийж чадсан. Тэр миний судалгааны хамгийн тусламжтай үе байсан. Та OLED технологи дээр хэсэг ажилласныхаа дараа Princeton их сургуульд суралцахаар явсан шүү дээ. Тэнд суралцсан туршлагаас хаваалцаач. Тийм ээ. 1999 оноос 2001 оны хооронд Америкийн нэгдсэн улсад 3 жил сурсан.
Би Японд туслах профессороор ажиллаж байгаад ажлаасаа гарч Америкийн нэгдсэн улс руу нүүж байсан. Шалтгаан нь гэвэл түүнээс өмнө би зөвхөн Японд сурч байсан. Гэхдээ шинжлэх ухаан бол дэлхийн дахины хэрэглэгдэх хүн шүү дээ. Тиймээс би тэр дэлхийн гих зүйлийг өөртөө олж нээхээр Америк явсан юм. Америкийн нэгдсэн улсад сурахаар яваад Стив Форест гэх профессорын маш сонирхолтой судалгаа хийж байхад нь багт нь орж байлаа. Принстны хувьд дэлхийн шилдэг сургуулиудын нэг гэж тооцогддог. Бас оюутнууд нь ч үнэхээр найрсаг санагдсан. Тэнд судалгааг яаж хийх талаар олон ч зүйл сурсан. Та мэдэж байгаа бах. Японд хүмүүс маш шаргуу хөдөлмөрлөдөг. Миний насны хүмүүс шөнийн 12 цаг хүртэл ажиллах нь түгээмэл үзэгдэл байсан. Гэхдээ Америкт тийм биш. Хүмүүс 6 цаг гээд гэртээ ярихыг хараад би үнэхээр гайхаж байсан. Шаргуу хөдөлмөрлөхгүйгээр яаж сайн судалгаа хийгээд байна? Хэдийдээ судалгаа хийх хангалттай цаг гарах вэ гэж бодсон. Миний анзаарснаар Азад бид туршилтанд маш их цагийг зарцуулдаг. Маш сайн үр дүн гаргахыг зорддог юм билээ. Гэхдээ барууныхан хоорондоо ярилцахад хамаагүй их цагийг зарцуулдаг. Тэгж ярих болгондоо кофе уугаад би анх гайхаж байсан. 10 цаг болоход кофе ууцгаая гэнэ. Өдрийн хоолны цагаар хоолоо 50 идэнэ. Тэгэд өдрийн 4 цагийн үед дахиад цайны цаг гээд амарна. Би тэгээд та нар хизээдээ ажиллаа хийгээд байна вэ гэж бодож байсан. Three times. When do you experiment? Гэхдээ тэдийг цайны цагаараа шинжлэх ухааны бүтээлийг урагшлуулах талаар хэлэлцэж, санал бодлоо хуваалцаж байсныг анзаарсан юм. Түүнээс хойш би шинжлэх ухааны хөгжилд хүмүүс хоорондоо ярилцаж, санаа бодлоо хэлэлцэх чухлыг тийг ойлгосон. Судалгааныхаа нарийн ширийн зүйлсээ хуваалцаж, хэлэлцэх үедээ шин санааг олоод, шин санаандаа хүрсний дараа туршилтаа хийдэг. Та энэ Америкаас суралцсан аргаа одоо Кюүшүгийн их сургуульд хэрэгжүүлж байгаа юм. Тийм ээ. Тэндээс сурсны дараанаас тэгсэн. Гэхдээ үннийг хэлэхэд туршилтын үе шат бас маш чухал байдаг учраас би оюутнуудаа шаргуу хөдөлмөрлөл бас судалгаагаа ярилц гэж уриалдаг. Гэхдээ өдөр бүр кофений цаг гэж оюутнуудад байгаа. Хоёулаа OLED технологийн ирээдүйн талаар ярилццгаая. OLED-ийг Organic electroluminescent материалын 3 дугаар үе гэж үздэг шүү дээ. Тэгвэл OLED-ийн дараа юу гарч ирэх бол 4 дахь үеийн технологи юу байх вэ? OLED бол органик материалаар хийгдсэн технологи. Органик материалыг биоматериалтай хамт хэрэглэхэд тохиромжтой байдаг. Тэгэхээр магадгүй нэг боломж технологи нь дэлгэцийг хүний нүдэн дотор байршуулах байж болох юм. Контакт линз шиг гэсэн үг шүү дээ. Контакт линзээ зүүхэд зураг дүрс харагдах боломжтой болно. Тэгэхээр OLED технологиг контакт линзэд хийж болох байх. Нүдэндээ хийж болно гэж юу? Тэгээд тэндээсээ телевиз үзнэ гэсэн үг үү? Тийм ээ. AR, VR технологиуд Японд их ирээдүйтэй санагдаж байгаа. Sony AR дэлгэцүүдийн хөгжүүлэлтийг эрчимдээ явуулж байгаа. Америкийн нэгдсэн улсад Apple, Google зэрэг компаниуд бас энэ технологи дээр ажиллаж байна. Тиймээс AR, VR-ын хөгжүүлэлтэнд OLED их нэмэр болно гэж бодож байна. Тэгэхээр контакт линзээ нүдэндээ хийхдээ нэмэлтээр ямар нэгэн дэлгэц хэрэг болохгүй үстэй. Тийм ээ. Ямар ч дэлгэц хэрэггүй. Бид яг одоо телевизийн студид байна. Гэхдээ контакт линзтэй үед хүссэн газар очиж болно гэсэн үг. Марс гариг дээр байгаа мэд дүрсийг шууд өгч болно. Шууд маш өөр ертөнцийг мэдэрч болно. Энэ шатанд хүрэх хүртэл хэр удаан хугацааг зарцуулна гэж та бодож байна? Технологи маш хурдан хөгжиж байгаа болохоор 10 жил зарцуулагдах байх. 5-аас 10 жилийн дотор ийм түвшинд хүрнэ. Жишээлбэл Apple өөрсдийнхөө Apple нүдний шилийг 2 жилийн дараа гаргах төлөвтэй байгаа.
quite new feature. Okay. Yeah. So I like I said at the beginning. Ярилцлага хэлхийн өмнө хэлсэнчлэн манай телевиз шинжлэх ухаанд ихээхэн ач холбогдол өгдөг. Making lots of science-based, fact-based. Шинжлэх ухаан танин мэдхийн олон нэвтрүүлгүүдийг гаргасны нэг нь Нобелийн шагнал гардуулгах ёслолыг шууд дамжуулах байсан. Тэр үеэр шинжлэх ухааны салбартаа өндөр амжилттай яваа судлаачдыг студидтэй зочин хөтлөгчөөр урьж авчирч ёслолын үйл ажиллагааг тайлбарлуулсан юм. Very high level well achieved individuals and Та харин тэр зочдын маань хоёрыг нь таньдаг юм байна лээ. Нэг нь Монгол Улсын их сургуулийн Ган зориг багш, нөгөө нь Кембрижийн их сургуулийн Ганбаатар. from University of Cambridge. They Бидэнтэй joined хамт us шууд дамжуулалтыг in the хөтлсөн. live broadcasting ceremony and well it turns out you're friends with them so Та тэдэнтэй ямар төслүүд дээр хамтран ажиллаж байгаа вэ? working together and yeah. Ганбаатартай хамт ямар судалгаа хийж байгаа вэ гэж үү? Аль алинтай нь ямар хүрээнд хамтран ажиллаж байгаа вэ? Ганбаатар манай лабораторид 3 жил ажиллаж байгаа бөгөөд нарны зайн судалгааг хийж байгаа. Шинэ төрлийн нарны зай маш бага үнэтэй их газар нутгийг хамрах нарны зайны судалгааг хийж байгаа. Энэ технологиг удахгүй хэрэгжилж эхлэнэ гэж бодож байна. Яагаад гэвэл сэргээгдэх эрчим хүчний төслүүд их эрчимтэй явагдаж байгаа. Ялангуяа Японд бидэнд нарны зай шиг сэргээгдэх эрчим хүчний үс хөрүүд их хэрэгтэй байгаа. Ганбаатарын нарны зайн технологи ирээдүйтэй гэж үзэж байна. Right. And Танд Монголд маш олон танилуд байдаг юм шиг санагдлаа. Үүнээс гадна Кюүшүгийн их сургууль дээрх таны багт монгол оюутнууд ажилладаг юм байна лээ. at Kyushu University. So Тэд ямар төслүүд дээр ажиллаж байна? Ер нь Японд дах монгол оюутнууд хэр юм сурч байна? Одоогоор манайд 2 монгол оюутан сурч байгаа. Хоёулаа эмэгтэй. Mongolian student Үнэхээр найрсаг оюутнууд байгаа. Тэдний физик химийн ойлголт маш сайн. Бид шинээр гарч иж байгаа технологийн талаар сайн ойлголтгүй байх нь тодорхой. understanding of the Гэхдээ намайг гайхшруулсан нэг юм нь тэд шинэ технологиг нэгэн сарын дотор сураад мэдчихсэн. But I really surprised within 1 month. Маш шаргуу хөдөлмөрлөдөг. Ямар технологиг ашиглаж байсан бэ? Ямар шинэ технологи гарч ирж байна? Ирээдүйд юу хэрэгтэй вэ гэх мэт зүйлсийг сайн мэддэг. And what is new, what was done, so they can understand the Технологид хамаарагдах гол шинжлэх ухааныг нь сайн ойлгож байна лээ. the fundamental science and technologies. Yes, very nice. Та Америкийн нэгдсэн улс болон Японы боловсролын системийг ялгааг түрүүн ярьсан шүү дээ. and Japanese education system. Та Монголын боловсролын систем болоод монголчуудын сурах арга барилын талаар ямар бодолтой байдаг вэ? Yes, actually, so Улс бүрийн боловсролын систем өөр байдаг. country has a different education systems, and I think yes. Японы систем өөрийн гэсэн давуу тал, сул талтай байдаг. Disadvantage. Okay, maybe Mongolian education has an advantage and disadvantage. Монгол бас адилхан байх. Гэхдээ би аль болох олон орны оюутнуудыг нэг дор авчирч сурах нь зөв гэж боддог. Okay, different students seems quite important. In our laboratory, Манай лабораторид зөвхөн монгол оюутнууд биш, Тайван, Хятад, Солонгос, Вьетнам, Энэтхэг, Франц, Их Британаас ирсэн оюутнууд байдаг. and also even US and UK. So Тэд бие биентэйгээ харьцаж өдөр бүр ярилцахдаа судалгааны шинэ арга яаж гаргаж ирэх тухай ярилцдаг. Тэгэхээр шинжлэх ухаанд өөр улсаас ирсэн төрөл бүрийн хүний оролцоо чухал санагддаг. Олон талт байдлын тухай хэлж байна уу? Тийм ээ. Олон талт байдал. Do you like Та багийнхаа олон талт байдлыг бий болгоход оюутнуудынхаа гарал үүслийг чухалчилдаг гэсэн үг үү? the intellectual in your team? Yes. I try Тийм ээ. to Би өөрөөр gather оюутнуудыг the нэг дор цуглуулахыг different боддог. student as possible as we can. Yes. Дан Япон оюутантай байх зөв гэж боддоггүй. Японд бид өөр газараас ирсэн оюутнуудыг авч ирэхийг боддог. Other prefectural student also Тэгэхээр тийм ээ. Олон талт байдлыг чухалчилдаг гэсэн үг. I see.
Лабораторийн ажлын хажуугаар та стартап компани байгуулсан шүү дээ. Кюүшүгс гэдэг нэртэй стартаптай шүү дээ. Та юуны өмнө Yes, Q-Lux is a startup. компанийнхаа үйл ажиллагааны талаар ярьж өгөөч. Энэ компани юу хийдэг компани вэ? What that company does. Стартап маань манай технологиг олон нийтэд хүргэхээр ажилладаг. Манай компани электроник 100% фотоноор хүргүүлдэг TRDF технологиг аль хэдийнэ бага хэмжээгээр үйлдвэрлэсэн. So then actually they already commercialize very fast product. But Гэхдээ бизнесээ өргөдөх зорилготой байгаа. But they try to expand in their business and actually so Бид аль хэдийн 70 гаруй ажилтнтай болсон. Тэгэхээр өсөж байгаа. Стартап байха бараг болоод байна. It's not startup. Yes. And so my Их сургуульд ажиллаж судалгаа хийдэг хүмүүс бид шинжлэх ухааныг сайн ойлгох хичээдэг. Studying in a university. So university always we try to Гэхдээ үүний хажуугаар шинжлэх ухаан суурилсан үйлдвэрлэл маш чухал. We try to understand the science. Yes. But also I think commercialization seems quite important. Бид технологид суурилсан бүтээгдэхүүн үйлдвэрлэж чадахгүй бол технологи нь дараагийн шат руугаа гарч ирж хөгжиж чаддаггүй. Technology cannot go next step. So Шинжлэх ухаан технологи бие бинийгээ дэмжиж явдаг учраас нэг нь нөгөөхөөсөө төрүүлж чаддаггүй. Хоёулаа маш чухал. Once we try to commercialize, we understand the Бас судалгаандаа суурилсан бүтээгдэхүүн үйлдвэрлэж эхлэхэд бид өмнө нь анзаараагүй асуудлуудыг бүрэн ойлгож дараагийн шатанд юун дээр ажиллах нь ойлгомжтой болдог. So for the engineers, commercialization seems quite important. Тиймээс инженеруудын хувьд үйлдвэрлэл маш чухал. Commercialization. I see. So you have Энэ компани 7 жилийн өмнө байгуулагдаж байсан шүү дээ. Та компаниас сүүлийн 7 жилийн турш удирдсаар ирв. Би удирдахгүй байгаа. I'm not managing. Би компани ажилласаа бүрэн салжсан байгаа. I see. Yes, management team is completely professionals. Менежментийг нь мэрэгчлэнүүдэд тариалуулсан. Businessman. Yeah. How do you Та тэгвэл компани ажилд оролцохын хажуугаар судалгаагаа яаж хийдэг гэсэн үг вэ? and also do your research at the same time? Seems like a lot of work. I think Миний хувьд тэгэх боломжгүй юм байна гэж шийдсэн. Шинжлэх ухааны зүйл бүтнээр ойлгож анхаарлаа хандуулах хэрэгтэй. Science, we have to deeply understand, and we have to Олон concentrate. судалгааны ажлыг хянаж түүнийг оюутнуудтай ойлгуулж ярилцах хэрэгтэй. And we have to discuss with student, and so as I said, discussion is quite important. Би хилцгийг чухал гэж хэлсэн шүү дээ. Миний бодлоор судалгаа бизнес хоёрыг зэрэг хийх үнэхээр хэцүү. For my understanding, it's very difficult. It's very difficult. I think it should be separate. It should be separate. Of course, we have a Тустай байх хэрэгтэй гэж боддог. but Мэдээж би компанитайгаа харилцаатай байгаа. Гэхдээ бизнес хийн гэдэг тийм ч амар зүйл биш. so they need a strategy or Стратеги боловсруулах, бусад орнуудтай хамтын ажиллагаа хийх гэх мэт маш олон асуудлууд гарч ирдэг. So between higher Эдийн засгийн education өсөлтийг бий institutions болгоход дээд боловсролын байгууллагууд болон бизнесүүд хамтран ажиллах хэрэгтэй нь илт the байгаа. industrial sector, all these companies, businesses and Монголын хувьд бид мэдлэг дээр суурилсан эдийн засаг руу шилжихийг оролдож байгаа ч гэсэн хараахан тэр түвшинд хүрэх болоогүй л байна. And as for Mongolia, we have been trying very hard to I see, understand. switch to a knowledge-based economy, but Тэгэхээр дээд боловсролын байгууллагууд болон бизнесүүдийн хоорондын харилцаа, хамтын ажиллагааг яаж бий болгох хэрэгтэй вэ? in order to have that relationship, like connection between higher education system, the higher education institute, and businesses. Like, Yes. So in Kyushu University. Кюүшүгийн их сургуулийн ихэнх магистр докторийн оюутнууд бизнес талаас нь технологиг судалдаг. Сайн үр дүн гарсан бол үр дүнгээ яаж бизнес болгох вэ гэдгийг судалдаг. Make this result into business. Yes, we also understand. Оюутан бүр патентын асуудал, бизнесийн стратеги, хөрөнгө оруулалт татах, зах зээл ямар байна, ямар өсөлтөгч байна гэдгийг ойлгож симуляц үүсгэж судалдаг. So it's a kind of a simulation. So all students have to study at the graduate schools. So then Тэгснээр шинжлэх ухааны судалгааныхаа үр дүнг ойлгохын хажуугаар технологийн бизнесийн ярилцааны тухай ойлголтыг авдаг. So in my case, I selected more fundamental. Миний хувьд анх компани байгуулахад манай ментор надад Чихаяа компанид бүх цагаа зарцуулахаас илүү их сургуультай судалгаагаа үргэлжлүүлэх нь зөв гэж хэлж байсан юм. Stay in university or completely move to the Q-Lux.
Тэгээд би их сургуультай үлдсэн. Гэхдээ миний нөгөө сонголт болох Kюүшүгийн компанийн ажилд 100% анхаарлаа хандуулах сонголт надад байсан. Гэхдээ би их сургуультай үлдэхээр шийдсэн юм. Гисэн хэдий ч би компани юу хийж байгааг мэддэг бас ойлгодог. Тэгэхээр технологийн бизнесийн тухай ойлголттой байх нь чухал юм байна шүү дээ. Тийм ээ. Нөгөө талаар Kюүшүгийн бизнесийн байгуулагч гэсэн технологиг сайжруулахад их анхаарч ажилладаг. Бизнесээ амжилттай үргэлжлүүлэхийн тулд шинжлэх ухааны ойлголт хэрэгтэй байдаг учраас тэр хүрээнд бид хамтарч ажиллаж байгаа. Манай телевиз олон нийтэд шинжлэх ухааны мэдлэг түгээх зорилготой ажиллаж байгаа. Би баг энийг 3 дахь удаага хэлчих шиг боллоо. Энэ талаар олон нэвтрүүлэг гаргаснаар олон хүнээс сайн санал хүсэлт хүлээж аваад байгаа. Таны бодлоор Японы иргэд шинжлэх ухааны талаарх мэдлэгийг нь хэвлэх мэдээллийн байгууллагаас яаж авдаг вэ? Япон хүмүүс шинжлэх ухааны талаар хангалттай мэдлэгтэй байна уу? Is it enough? It's good. Хариулахад хэцүү сайн асуулт байна. Миний бодлоор Японы хүн амын талан технологи сонирхдаг хүмүүс байдаг. Ялангуяа цахилгаан бараа, харин сүүлийн үед биоматериал дээр суурилсан технологиг сонирхож байгаа. Maybe 50% of the Japanese people is very much interested for the cutting edge technologies. Yes, so particularly Японд нэгэн хөтөлбөр байдаг. And recently bio-oriented technologies. So Дунд эсвэл алс сургуулийн хүүхдүүд их сургуулийн төвшний хичээлүүд авч оюутнуудын хамрагддаг хөтөлбөртэй дүйцэх боловсрол авч эхэлдэг. Has a chance to start kind of a small program with universities. Энэ hötөлбөрөөр их сургуулийн профессорууд шинжлэх ухааны сонирхлыг нэмэгдүүлэхэд их нэмэр оруулдаг. University professors also contribute for the expanding the interest for the junior high school and high school student. Yes. Технологи одоо хүртэл хөгжиж байгаа. So now the technology seems still growing, but you know that so Japan is Японы хувьд 50-60-аад оны үед эдийн засгийн хувьд үнэхээр эрчимтэй хөгжсөн. You know, so 1950s or 1960s, Japan is like this, economy is growing. But now it's одоо харин илүү тогтворч байна. Хүн ам үүнтэй адил бас тогтворчсон. What should I say? Stable. Yes. And then also одоогор олон технологи сонирхдаг Япон хүмүүс байгаа ч бид Америкийн нэгдсэн улс шиг олон гадаад оюутнуудыг хүлээн авах хэрэгтэй гэж бодож байна. More foreign student like a US. So in my experience at the US, US people doesn't Америк хүмүүс нь сайн ажиллахгүй. Харин гадаадууд нь илүү сайн ажиллаад байх шиг ажиллагдсан бол Японд бас тийм байна гэж бодож байна. So but Японд хүмүүс тогтворчсон болохоор бид гаднаас олон судлаач оюутнуудыг авчих хэрэгтэй байх. Тэгэхээр Японы нийгэм шинжлэх ухааныг хөгжүүлэхийн тулд тийм идэвхжүүлэлт хэрэгтэй байх. We should activate Japanese society. I see. Well, our interview is Манай ярилцлагын цаг богинохон болохоор сүүлийнхээ асуултыг асууя. Танд Монголын шинжлэх ухааны судлаачид эсвэл монгол хүмүүст хандаж хэлэх зүйл байна уу? Миний дуртай нэг хэллэг байдаг. Та өөрийнхөө хийдэг зүйлдээ хайртай бол амжилттай байна. Тэгэхээр сонирхол их чухал. Хүн болгонд өөр сонирхол байдаг. Тиймээс дуртай, сонирхдаг зүйлс дээр анхаарлаа хандуул. Тэгвэл амжилттай байна. Well, thank you so much. Ирж бидэнтэй ярилцсан танд маш их баярлалаа. Дэлхийд даяар хэрэглэж байгаа энэ гайхамшигтай технологиг анх бий болгож хэрэглээнд нэвтрүүлэхэд нэмэр болсон тантай ярилцах нь миний хувьд нэрсэрийн хэрэг байлаа. Би монгол хүмүүст органик сахилгаан бүтээгдэхүүнийг судлах сонирхол төрүүлсэн байгаасаа гэж найдаж байна. Би ч бас маш их баярлалаа. Баярлалаа. Үзэгчдээ бид дөнгөж сая та бүгдийг Япон улсын Кюүшүгийн сургуулийн Organic, Photonics болон электроникийн судалгааны төвийн захирал
профессор Чихаяа Адачитай уулзууллаа.